Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Улсын хурлын гишүүн Батамгалын амар төвшин нэг төвшин араас 2020 оны 10-р сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн аймаг нийслэл Сүмдөрөгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль ёслолын хил зэхэсэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 10 сарын 11-ний өдрийн хуралдаанаараа хилчлээ. Аймаг нийслэл Сүмдөрөгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тогтолцооны суурь өөрчлөлт хууль зохицуулах харилцааны иргэцийн зохицуултыг боловсронгуй болгох хэрэгцээ шаардлагыг үндэслэн хууль санаачлагч нар аймаг нийслэл Сүмдөрөгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулах хугацааг өөрчлөлт зохицуултыг тусгасан хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төслийг парламент ЦГМН цахим хаягт байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хилцэхүүд улсын хурлын гишүүд асуултууж үг хэлээгүй болно. Аймаг нийслэл Сүмдөрөгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оруулсан гишүүдийн олон хувь 58.3% нь үзэл баримтлалын хүрээнд хэсгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ аймаг нийслэл Сүмдөрөгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны хилцэж гаргасан санал дүгнэлтийг хилцсэн шийдвэр үжихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьд. Баярлалаа. За, эхлэн гисэн гишүүдийг танилцуулъя. Сонгуулийн